Өнөөдөр бол энэ сос үйлчлэл үе бас хүүхдийн төсөөлөлийг өөрөө нь төгчөөж байгаа л та. За энэ өрөө минь өмнө яг ямар байсан? За яагаад бас энэ өрөө төгчөөх шаардлагатай болсон? За энэ гэмт сог судлалын үндэсний төв бол ерөнхийдөө баригдаад олон жил болсон. Ерөнхийдөө жил бүр биш юм аа хэд ерөнхийдөө урсгал засварууд хийгдэж байдаг. Гэхдээ одоо урсгал засвар бол эдийн засгийн мөнгөний асуудлаас болоод ерөнхийдөө тийм сайн хийгддэггүй. Хас медиа групп болон Тэнгэрийн модон төрийн бас байгууллага одоо хамтарч за энэ санаачлагыг сайхан санаачлалыг гаргаад энэ гэмэл цог судлалын үндэсний төвийн хүүхдийн засгийн өрөөнүүдээс одоо үзэж байгаад аль одоо засвар шаардлагатай гэсэн юмыг сонгосон байгаа. Үүнд бол ерөнхийдөө хамгийн том олон хүүхд төрдөг том өрөөнийг мөн яг чухал шаардлагатай асаргаа суулгааны өрөөг гэж хоёр өрөөг бол яг хүүхдэд чиглэсэн юм сайхан бүрэн тохиолж өгч байна.